Намайг Цэрэнпагм гэдэг, 31 настай. Ам бүл ёсүүлээ, нөхөртэйгөө тэгээд таван хүүтэй, хоёр охинтой. За, бага байхаасаа баруун нүд нь харааны бэрхшээлтэй улмаас группт байдаг. Сохор хараагүй мараагүйгээ тэгдэг байсан. Одоо ч тэгээд тохон бэлдсэн. 10 жилдээ бол их дургүйлдэг байсан. Тэгээ таны тэр өдөр гаргасан шийдвэр одоо өнөөдөр таныг энд авчирсан байж байна. Сэтгэл нь ямар байна? Би яаж өөрчлөгдөх гэсэн чи бүр ингээд хөөрөөл. Ерөөсөө тэр өдөр ерөөсөө сэтгэл зүй яг надад баригдахгүй байсан. Эхлээд эрэгтэй стилистээ хараад энэ жоохон яах болоо гэдэг тийм жоохон болгоомжилсан байсан. 31-тэй эрүүний юм уу? Тийм, 31 настай. Энэ зурагнуудаас харахад ер нь зөвхөн мейкапаас гадна Нараа бид хоёрын хувьд бол нэлээд бас нэг тийм шанас сорьсон дугаар болох юм шиг байна. Вау! Маш тэгж харагдаж байна.